Нийслэл ерөнхий боловсролын Сэнлизээ сургууль 1-ээс 12 дугаар ангитай нэмэлт элсэлт зарлаж байна. Манай сургууль нь хятад англи хэлний гүнзгийрүүлсэн сургалттай бөгөөд хичээлийг олон улсын түвшинд хүргэх зорилгоор Хятадын Хүнзийн институтын мэргэжлийн багш, мөн Канада, Филиппин улсын англи хэлний багш нарыг бүрэн ажиллаж байна. Сурагчдыг гадаад хэлний олон улсын шалгалтад болох HSK, CSA, IELTS, SAT системтэй бэлтгэн амжилттай оролцох боломжийг бүрдүүлдэг. Манай багш сурагчид физик, математик, хими, нийгэм түүх, хятад болон англи хэлний чиглэлээр олимпиад уралдаан тэмцээнд тогтмол амжилттай оролцож, хот дүүргийн хэмжээнд тэргүүлэх байр эзэлсээр байна. Сургалтын орчин, орчин үеийн шаардлагад нийцсэн интерактив самбар бүхий анги танхим, өндөр хүчин чадалтай компьютерийн лаборатори, Европын холбооны Mosaic Education цахим платформын лицензтэй сургалтын систем бүхий дэвшилтэт орчныг бүрдүүлсэн. Мөн манай сургууль нь тохилог анги танхим, орчин үеийн лаборатори, саруул том спорт зал, урлагийн зал, эко хоолны танхим, гадна талбай бүхий цогц орчин зэргээр сурагчдын сурч хөгжих боломжийг ханган ажилладаг. Хүүхд хамгааллын чиглэлээр сурагч, нийгмийн ажилтан, сэтгэл зүйч, эмч, багш, эцэг эхчүүд хамтран нэг баг болж ажилладаг нь онцлог юм. Мөн энэ жилийн жилээс шүлэг сурагчдын тэтгэлэг хөтөлбөр хэрэгжиж эхлээд байна. 25 жилийн туршлагатай чадварлаг хамт олон бид Монгол өв соёл, гадаад хэл, шинжлэх ухаан, урлаг, спорт, дуу хөгжим, технологийн боловсролыг хослуулан өөрийн амьдралаа залан удирдах чадвартай дэлхийн Монгол иргэнийг төлөвшүүлэн бүтээлцэж байна.